Стандарт гэдэг нь аливаа үйл ажиллагаа эсвэл бараа бүтээгдэхүүний чанар үзүүлэлт шаардлагыг зохих журмын дагуу хамаарал бүхий ашиг сонирхолтой талууд зөвшөлдсөн боловсруулж эрх бүхий байгууллагаар хянаж батлуулсан хим хэмжээг илэрхийлсэн бичиг баримт юм а. Өөрөөр хэлбэл аливаа бүтээгдэхүүн үйлчилгээ үйл ажиллагааныг хангуул зохих наад захын хим хэмжээг тогтоох нь стандарт гэж хэлж болно. Стандарт нь нийгэм эдийн засгийн үйл ажиллагаа болох аливаа үйлдвэрлэл, худалдаа, үйлчилгээ гэх мэт харилцааг илүү цэгцтэй, нэгдмэл байлгах, аюулгүй ажиллагаатай холбоотой асуудлыг шийдвэрлэхэд гол үндэс болдог. Улс орон болон байгууллага, хувь хүн, нийгэм, эдийн засгийн хүрээнд тулгардаг бүхэл процесс үйл ажиллагааг зохистой төвшинж журамлан үр ашгийг сайжруулах, бүтээмжийг нэмэгдүүлэх, эрүүл мэнд хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангахад түлхэц болдог юм а. Тиймээс салбар бүрт батлагдсан стандартыг хэрэгжүүлэх нь хамгийн чухал байгаа юм. Бол нэн дөрвөн стандартыг хэрэгжүүлэх үндэсний хөтөлбөрийг боловсруулах ажлуудаа эрчимжүүлэх ёстой. А үндэсний хэмжээнд цар гаруй хилцүүлэх. За хоёрдугаар стандартын одоо талаар төрөөс баримтлах бодлоготой болох ажлууд хийгдчихэ. Гуравдугаар хууль эрх зүйн орчны шинжилд бид нар одоо нэг нийт хууль эрх зүйн орчны 20 орчим хувийг өөрчлөх ажлууд хийгдчихэ. Нэмэлт өөрчлөлтүүд. Яагаад гэвэл стандартыг бид хэдэн иргэдээр сонгож хэрэглэнэ гэж байгаа боловч энэ өөрөө сонголтоор сайн дурын мэд байж байна. А стандарт бидэнд 16500 стандарт байна. Гэхдээ энийг хэрэгжилж байгаа олон аж ахуй нэгжүүд ялангуяа хувийн өвчлөлийнхээ их байна. А хэрэгжихгүй байгууллагууд их байна. 60% нь баг одоо хэрэгжихгүй шүү байна гэсэн үг. Хамгийн их стандарт байгаа эрүүл мэнд за хүнсний салбар, барилгын салбар гэж эрүүл мэндийн салбар гэхэд 700 гаруй стандарт байна. Үүний зөвхөн 135 нь хэрэглэх боломжтой гэж гарч байгаа. Тэгэхээр бусад одоо стандартуудын шинчлэх буюу өөрчлөх хүчингү болох шаардлагатай гэсэн үг. Барилгын салбар хамгийн их асуудалтай 350 гаруй стандарт мөрдөгдөж байна. Хүнсний салбар мөн ялгаагүй одоо 150 стандарт гаруй стандарт мөрдөгдөж байгаа ч гэдэг юм уу барилгын салбарт гээд. Тэгэхээр бид энэ стандартыг ерөөсөө энэ хөгжлийн хилээ болгож өөрөөр хэлэх юм бол өдөр тутмын ажил амьдралын хөвшлөлө болгоод тэгээд амьдрах орчин аюулгүй нөхцөлөө сайжруулъя гэж. Ягаад гэвэл стандарт улс орны хөгжлийн хэмжүүр. Төрийн үйлчлэгээс эхлээд улс төрийн үйл ажиллагаа бүх зүйлүүд стандарттай явах зайлшгүй шаардлага байна. Бид ямар нийгэмд амьдарч байгаа юм? Нийгмээсээ ямар боломжийг олж авах ёстой юм? Тэр бүгдийн өнөөдөр саад учруулж байгаа нөхцөл нь юу юм бэ гэдгийг бид маш сайн ойлгож харах ёстой байна гэж ингэж бодож байна. Саяны видеон дээр зүгээр нэг энгийн жишээ ярихад хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэртэй иргэн нийгмийн харилцаанд ороход өнөөдөр ямар хүндрэл бэрхшээл учирж болох вэ дүр зургууд бүтэн харагдчихэ. Улаанбаатар хотын хэмжээнд 300 орчим километр явган зам байдаг бол тэрийг дагсан хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэртэй хараагүй иргэд хөдөлгөөнд оролцоход хэдэн метр тутамд нь саад учирж ийнү гэдгийг харахад бид өнөөдөр ямар стандартын төвшөнд амьдарч байгаа улс вэ? Ямар хөгжөлтэй хотод амьдарч байгаа иргэд вэ гэдэг нь шууд харагдана гэдэг нь бол тодорхой гэж хэлмээр байна. Энэ чүднээс ер нь стандарт бол нэг номерт байх ёстой. Тэр стандартыг хэрэгжүүлэхийн тулд төр, иргэн, хувийн хөвшил хамтдаа хяналтыг тавьж ажилдаг байх ёстой гэсэн зорилгыг бол бид дагуулсан. Стандарт бол улс орны хөгжлийн үндэс гэж олон улсад үздэг. Хүний хөгжлийн суурь үзүүлэлтийн хангах хүчин зүйл учраас улс орны хөгжил шууд хамааралтай гэж судлаачид тайлбарладаг. Сүүлийн 30 жилийн салбарт бодлогын алдаа, хяналтын чиг үүрэг алдагдсны улмаас стандартны хэрэгжилт хангалтгүй төвшөнд байгаа юм. Тиймээс засгийн газраас энэ салбарт онцгойлон анхаарч өөрчлөлт хийх шаардлага байгааг их сурвалжууд хэлж байна.